Санхүү бүртгэл данс код тохиргоо мөнгөн хөрөнгө цонхонд харилцах дансны дэлгэрэнгүй мэдээллийг нэг удаа оруулж хадгална. Хэрэв энэ цонхонд дансны мэдээллийг оруулаагүй тохиолдолд баримт нэхэмжлэх хэвлэх үед дансны мэдээлэл хоосон харагддаг. Харилцах дансны хувьд банк дансны нэр, IBAN дансны дугаарыг оруулна. Мөн Dynsoft ERP системтэй холболт хийгдсэн банкны Corporate Gateway үйлчилгээний тохиргоог дансны хуулга татах хэсэгт нэг удаа тохируулснаар цаашид хуулгаа автомат татах боломжтой. Дэлгэрэнгүй зааврыг харилцахын жагсаалт цонхны гарын авлагаас үзээрэй. Харилцахын дансны мэдээллийг оруулсны дараа гүйлгээ хийх болон нэхэмжлэх харилцахын бүх төлбөрийн баримтууд дээр дансны мэдээллийг татаж харуулна. Танд амжилт хүсье.